Амьд байхын заяа харилсан аавараа бахархдаг хүн гэж байхгүй. Энэ орчлонгийн эзэн бай, хувь тавиланг харилсан ээжээрээ бахархдаг хүн гэж байна уу? Хаанч байхгүй. Монгол хүн бүрийн зүрхний хайлан болсон аав ээж хоёрын нэмэх үнэхээр гайхалтай саврын бүтээлэг өөртөө хамтлагийн маань дөнгөс сая эрхэм үзэгчтэй монголчуудад зориулсан хөргөлөө. Гайхалтай. Тийм ээ гэтэн үйрээ. Үнэхээр аав бол тэнгэр юм. Эцэг тэнгэр гэж хэлдэг. Ижи бол газар шороо юм. Ингэж бодох юм бол аав ээжийн хоёрын цаана алаг дэлхийн эх ор маань оршиж байдгийг. Хүн эх орноо сонгож төрдөггүй. Харин эх орноо оноож төрдөг. Өн эртний түүхтэй Монгол орныг оноож төрсөн их хувь заяандаа би хувьдаа дэндүү бахархаж дэндүү азтай тооцдог. Энэ орсон хүн дээшээ харсан тарианы нэг ширхэг үзүүр дээр тавцж төрдөг гэдэг. Тэгвэл энэ их хоорхон хувь заяанд Монголыг оноож төрнө гэдэг бол амар хувь заяа бишээ. Өн мөнхийн эх орно. Сэтгэл